Засгийн газрын шилэн ажиллагааны үр дүнд өнгөрсөн хугацаанд нийтдээ 800 мянган юнит мэдээллийг нэгтгэсний үр дүнд засгийн газар шийдвэр гаргалтыг эх өгөгдөл дээр суурилан гаргах боломж олдсоноор бид бүрдүүлэн ажиллаж байна. Иргэдийн эрүүлдэг хүсэлт гомдлуудын бараг 70% нь лавлгаа, мэдээлэл, танин мэдэхүйн шинж чанартай асуултууд байдаг. Тэгвэл энэ асуултуудад бид хариулахдаа эх өгөгдлийг боловсруулж, төр хувийн хэвшлийн түншлэлийн хүрээнд шинэ одоо технологиг нэвтрүүлж, засгийн газрын олон нийттэй харилцах 1111 төв хиймэл оюун ухаанаар танд 24 цаг үйлчилж байна. Та хүссэн цагтаа засгийн газрын 1111 төв рүү хандаад танин мэдэхүйн бүх төрлийн асуултуудыг асуух бололцоог бид бүрдүүлж байна. Технологи таныг хуурахгүй, технологи цайнд ордоггүй, технологи ямар нэгэн авилга, хүнд суртал байдаггүй. Хиймэл оюун ухаан дээр түшиглэсэн олон нийтийн харилцах төвийг хөгжүүлж илүү боловсронгуй болгохоор иргэд та бүхэнтэй бид хамтарч ажиллах болно. Сайн байна уу? Та засгийн газрын иргэд олон нийттэй харилцах 11 11 төвийн хиймэл оюунт виртуал ажилтантай холбогдлоо.